жишээ нь одоо Хийморийн дарцаг гэдэг чинь. Хийморийн дарцаг хийсдэг байх. Тийм, Хиймор гэдэг маань ерөөхдөө бол Хийморь гэсэн утгатай. Тэгээ Хий гэдэг нь бол одоо ерөөдөө хүний одоо биеийн одоо 72,000 судас судал байдаг. Олон судлын бүрдүүд байдаг. Энэ болгоноор Хий бүж байдаг. Тэр Хийг хаана үжвэн тэнд бол хүний сэтгэл, оюун ухаан бодлол таалдж байдаг. Тийм болохоор тэр Хийг хүлгэлж байгаа сэтгэл маань тэр Хийг хүлгэлж штэй тий. Тийм болохоор Хиймор гэж тийм ээ. Хиймор гэсэн нь онлог мор гэсэн утгатай. Тийм учраас тэр Хийг манаас цагаан өнгөр бэлэгддэг. Тийм учраас Хиймрийн морийг одоо Хиймрийн дарцаг дээр үзүүлэх тийм ээ. Цагаан одоо мороор одоо ингэ дүрсэлдэг. За тийм Хиймрийн дарцагтай мөн одоо дөрөн хүчтэн гэж одоо тагалддаг. Дөрөн хүчтэн гэдэг нь манай одоо дөрөн одоо их махатыг. Сайхан эргүүлж байгаа. Би үйл тийх хүмүүс. Дөрвөн махатыг болсон гэж бэлэгддэг. Дөрвөн махат одоо тэгт гарцнаар одоо хүний явдал, судал, ажил үйлс тийм ээ. Бүх юм одоо тэгш байдаг. Одоо аль нэг махат нь хямрах юм бол одоо тийм хямралын цаанд оролдох юм зэрэг ажиллах шалтгаан гардаг л да. Хүмүүсийн одоо энэ бол цаана одоо бас бүнтэйгээ холбогдсон. Ийм их нарийн бэлэгдэлтэй байдаг. А мөн ерөөхдөө бол амтлан гэдэг утгаараа бол тустаа бас өөр юм гэсэн айгүй их бэлгэлттэй дээ. Жишээ нь одоо хайнгард ирсэн л одоо өөрөө бол ерөөхдөө хайнгард бол олон янз бүрийн амьдрал таа. Одоо чинь их гайд гэж таван одоо өнгийн тэргүүн хөх улаан зээлтэй цагаан одоо гидтэй одоо ногоон шар бүрстэй ногоон талавчтай гэдэг. Энэ нь ерөөсөө таван махыг бэлгэдэж байгаа. Таван тийм одоо таван одоо нэсэн цагцсан таван бэлэг бэлгүүнийг таван язгуурын бурхныг бэлгэдэж байгаа. Нэгэнт дээрээсээ энэ бурханы шашны одоо хамгийн гол онолыг одоо энэ ганц одоо хангаж гэдэг. Одоо энэ юм билэгдэж байгаа юм их том билэгдэлтэй. Энэ одоо бидний мэдэх юм цагаан арслан гэл тээ. Дөрөв талны дөрөв хүчтэн байгаа юм шиг. Тийм дөрөв хүчтэн байдаг тийм. Хиймор дагалтад. Тийм. Цагаан арслан ихт ч л одоо сэтгэлийнхэн гин бүгдийг дарсан. Тэгээ эрдэн бүгдийг одоо ингэж болсон. Тэр одоо баатар бодцтой байгаа одоо билэгдсэн байгаа шүү дээ.